Эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд бол гаргасан юм аа. За улмаар бол түүнийг 10 дугаар сарын 2-наас эхлэн 1 сарын хугацаанд бол цагдаа хорж дасан сэргийлэх арга хэмжээг авах шүүгчийн захирамжуулалт гаргалаа. За яллагдагчид бол цагдаа хорих дасан сэргийлэх арга хэмжээ авах саналыг бол прокурорын байгууллагаас хууль заасан үндэслэл журмын дагуу шүүхэд хөргүүлж шийдвэрлэсэн хэмээн мэдээлсэн юм аа. За энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн бас өнөөдөр сонин дээрээс унших боломжтой байгаа. За дараагийн мэдээллийг хүргэе. За манай гарагт 700 сая орчим ахмад тастантай. За өдгөө манай гарагт бол 60-аас дээш насны 700 сая орчим хүн байна. За 2050 он гэхэд бол одоо дэлхийн хүн амын 20% бол эзэлж за 2 тэрбумд хүрэх юм байна. За ахмадын тоогоор бол Азтэйг тэргүүлсэн бол Африктэйг сүүл мөшгсөн байна. За харин олон улсын ахмадын өдрийг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 1990 оны 11-р сар 12-р сарын 14-ний тогтоолын дагуу 10-р сарын 1-нд бол тэмдэглэдэг байгаа юм. За энэ өдрийг бол тусгаалan тэмдэглэхийн учир өндөр настан хүнээр доог тохуу хийх, за тэднийг үл тоож дээрлэх зэрэг асуудал нь ахмадад хэрхэн нөлөөлдөг талаар мэдлэгийг бол дээшлүүлэх, за мөн улс орон нийгэм тэдний оруулсан хувь нэмрийг үнэлж хүндэтгэл үзүүлэхэд оршиж байгаа юм аа. За үзэгчтэй бүхэнд дараагийн мэдээллийг хүргэе. За зориг агсан бусдын гарт амиа алдаад 20 жил өнгөрчээ. За арчилсан хөдөлгөөний удирдагч төр нийгмийн зүтгэлтэн Санжаа Сүрэнгийн зориг агсны хөшөөнд бол арчилсан намынхан болон түүний гэр бүлийнхэн уламжлалт ёсоор цэцэг өргөлөө. За 1998 оны 10 дугаар сарын 2-нд бол тэрбээр бусдын гарт амиа алдсанаас хойш яг 20 жилийн хугацаа бол өнгөрсөн байгаа юм аа. За 36хан наснда бусдын гарт хэрцгийгээр амиа алдсан хэргийг илрүүлсэн хэмээн Амгалан Баатар Соднондарч Чимгээ нарт бол одоо 18-аас 23 жилийн ял оноогод байгаа юм. За энэ хүү мэдээллийн дэлгэрэнгүй бол үзэгч та бүхэн үндэсний шуудан сайн дээрээс унших боломжтой байгаа. За Монголын энхийг сахиулагчид дөрвөсний хуарангийн хүүхдүүд бол тоглоомын талбай барьж өгчээ. За бүгд найрамдах өмнөд Судан улсад нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагааны 7 дугаар ээлжийн цэргийн багийн бүрэлдэхүүнд орж үүрэг гүйцэтгэсэн цагдаа дотоодын цэргийн 18 албан хаагчвал энхийг сахиулах үүргээ нэр төртэйгээр гүйцэтгээд ирсэн билээ. За энхийг сахиулагчид үүрэг гүйцэтгэсэн газар орныхоо хүүхэд багчуудыг баярлуулан сайн үйлс бүтээсэн байна. За энэ нь энхийг сахиулагчид дөрвөсний хуарангийн хүүхдүүдэд төрөл бүрийн тоглоомуудын гарын доорх материалаар бол урлан өгсөн байгаа юм. За мөн тоглоомын талбай босгож өгсөн байгаа юм аа. За энэ хүү мэдээллийг бол үзэгч та бүхэн бас үндэсний шуудан сан дээрээс унших боломжтой байгаа. За тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол 70-79 шууд утсан дээрээ хүлээн авсаар байгаа шүү. За эх онд бол уул уурхаагаас 3 их 80 төгрөг олноо. За Монгол улс эх онд бол 9.7 их 80 төгрөгийн орлогыг олно гэж сангийн яамныхан бол тооцсон байгаа юм. За ингэхдээ 3 төгрөг тутмын нэгийг нь бол одоо уул уурхай салбараас олох бөгөөд нийт 3 их 80 төгрөг бол орж ирнэ гэж төсөөлсөн байгаа юм аа. За энэ нь бол төсвийн нийт орлогын 27.1%. За 2018 оны батлагдсан дүнгээс бол 1.3 их 80 төгрөгөөр нэмэгдэнэ гэсэн үг юм. За тухайлбал эх онд бол 1 тонн нүүрсний тэнцвэржүүлсэн үнийг 75.9 ам доллараар тооцоод за 42 сая тонн нүүрс бол экспортлно гэж үзэж байгаа юм аа. За улмаар бол 1.3 их 80 төгрөгийн орлого төвлөрүүлэх юм байна. За энэ хүн мэдээллийг бас төгсгөлийнэл үзэгч та бүхэн үндэсний шуудан сан дээрээс унших боломжтой байгаа. За тагнуулын ерөнхий газраас тагнуул хийсэн байж болзошгүй гадаадын иргэнийг саатуулсан. За тагнуулын ерөнхий газрын бүрдэн шалгах хэлцээс өчигдөр голом тотгоны байранд гүйцэтгэх ажиллагаа явуулж за дөрвөн харьцаг бүхий зүйлийг бол хураасан байгаа юм. За болсон явдлын талаар бол тагнуул хийсэн байж болзошгүй гадаадын иргэнийг бол одоо саатуулсан гэж мэдэгдсэн байгаа юм. За үйл явдлын таймыг бол үзэгч та бүхэн бас 100-ны мэдээ сан дээрээс дэлгэрэнгүй унших боломжтой байгаа. За тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол 70-79 шууд утсан дээрээ хүлээн авсаар байгаа шүү.
За үзэгч та бүхэндээ сошиалор ямар мэдээллийг онцлсан байгааг хүргэе. За тариаланчдыг нэмэгцэн өрн. За тариаланчдыг бол нэмэгцэн өртгийн албан дотроос чөлөөлөх саналыг бол хөргүүллээ. За улсын хурлын гишүүн Эрдэнэтийн хувьд бол улсын хурлын чуулганы завсарлагын хугацаанд бол өөрийн сонгогдсон тойрог за Сэлэнг аймагт ажиллаж тариаланчдтай уулзсан байна. За энэ үеэр л хөдөө аж ахуйн бодлого, үйл ажиллагааны талаар хүндсэн юм, за олон тулгамдсан асуудлуудыг бол үе шаттайгаар шийдвэрлэх шаардлага байна гэж үзсэн байгаа юм. Тиймээс дараах саналаа бол хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Батцорогт бол хөргүүлсэн байгаа юм аа. За энэ үзэгчийн минь утас тасарчлаа. За улсын хурлын төвшөнд бол эрх зүйн зохицуулалт хийх. За нэгт Монгол улсын хэмжээнд бол малын хөлийн татварыг бол одоо бүсчлэн тогтоох асуудлыг судлан шийдэх. Байна уу? Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэндийг хүргэе. Мас ньюс шоу нэвтрүүлэгт холбогдсон байна. За танай телевизийн хамт олон тань шоу дотор ажиллаж байгаад талархлаа илэрхийлье. Тэгээд одоо өнгөрсөн ч гэсэн Ахмадын баярын мэндийг нийт ахмадуудтай хүргээд эрүүл мэндийн эрч хүчээр дөөрөн байж эх орноо хамгаалах үйлдэлд идэвхжүүлэн оролцоорой гэж уриалмаар байна. Өнөөдөр бид нар санар сэрэмжээ алснаас болоод төр засагта чадвар муутай хөрөн бөртэй харийнхны гар хөл болсон урагчдыг олноор нь шорглуулснаас болоод өнөөдөр бүгдээрээ ийм амьдралтай амьдарч байна. Гэтэл бид нар өнөөдөр Чингис хааны гал боломжтойгоор дахиж үлдсэн үр сардан гэдэг шүү дээ. Гэтэл тэгээ ийм их малтай, ийм их том газар нутагтай байж өнөөдөр ингэж амьдрна гэдэг чинь бас нэг талаасаа түмэн бидний хариуцлагагүй, хяналтгүй, сонор сэрэмжгүй байсны харгай гэж үзэж байна л да. Ялангуяа залуучууд. Тэгээ энэ залуучууд ийм болоход бас энэ төр засагч шаргалсан эдийн засгийн алуурчдын гар хөлүүд бас өөртөө буруутай шүү дээ. Яагаад гэвэл дандаа бидний улс төрчөөдэй гэж дандч. За уучлаарай. Манайх нөгөө өөртөө дандаа энэ төр засгийн албан. За уучлаарай, та эргэж холбогдоод одоо санал хүсэлтэд дэлгэрэнгүй хэлээрээ. Манайх шууд нэвтрүүлэг, шууд мэдээ одоо дамжуулах гэж байна. За нэр дэвтэмтэн Балдангийн содмын үндэсний 110 жилийн арга хэмжээний талаар бол одоо мэдээллийг Мас телевизийн сурвалжлах баг хамт олон шууд дамжуулан хүргэж байна. Энэ хүний одоо өдөрдөж эрхэлж эмэгтгэж редакторлож гаргасан энэ нэр томьёог олон салбарт хэрэгжилж байна. Төмөр зам болон төмөр зам хангаах, ургамал одоо бүхэл олон салбартаа өөрийн гэсэн тухайн үедээ багтаа өнөөдөр бол хүн бүхний мэддэг тэр өөрийн шавнар болоод найз нөхд нь энэ салбаруудыг бол босгоход хувь нэмрээ оруулсан ийм хүн байна. За энэ нацгтөржийн одоо шагналт судлаач гэдгээр одоо анхны нацгтөржийн шагналтаа судлаач. Яг нацгтөрж гэдэг хүнийг энэ хүний хийж бүтээснийг гаргасан судалгааны түвшинд гаргасан хүн бол одоо алтны содом гэж энэ хүн байгаа. За энэ хүний ойг тэмдэглэн өнгөрүүлэхэд 2 өдөр энэ 10 сарын 5-ны өдөр улсын төв номын сангийн их үйлчлэгийн танхимд мөн одоо маргааш нь буюу 6-нд Төв аймгийн Баян дэлгээс суманд одоо тэр төрлөх сургууль тэгээд тэр гүн галуутай нутагт одоо ташрын нацгтөржтэй их ойрхон ингэ төрсэн юм хүн. За энд нь бол хүндэтгэл үзүүлэх ийм үйл ажиллагаа байгаамаа. Энэ хүн та бүхэн хөрөлцөн ирээрэй гэж үгүй. За алмагч гэдэг хэлцүүлээд ичвэж. За сайн бацгаана уу. Би Шинжлэх ухааны академийн хэл зохиол өөрлөнгийн аман зохиол салбарын эрхлэгч Алма гэдэг хүн байна. За тэгэхээр манай хэл зохиолын хүрээлэнгийн хамт олон үр хүүхдүүдтэйгээ нийлээд энэ Балдны содном гэдэг энэ хүний одоо эзлэх ёстой байр суурийг одоо бид нар энэ хурлаараа эзлүүлэх ёстой гэж одоо бодож байгаа. Яг тэгэхээр Монгол улсаас шинжлэх ухааныг
одоо шинжлэх ухааныг үүсгэж хөгжүүлж төлөвшүүлэхэд энэ хүн шиг олон хүн одоо үл мэдэгдэх байдлаар ингээд их зүйлийг хийж сайхан суурийг тавьж өгсөн байгаа. Тэгэхээр бид нар энэ тухай хурлаараа ярина гэж бодож байгаа. Хоёрдугаар асуудал бол энэ хурал дээр эрдмийн зэрэг хамгаалж чадаагүй хэлмэгцэн энэ хүмүүсийн тухай бас асуудал цөөхтөн. Өөрөөр хэлбэл одоо социализмын үед болон энэ хүн жаад 30-аад оны үед сурч одоо Герман, Франц, Оросд сурч байгаа. Тэгээд ингийн анхны одоо захирал Жамин гэдэг хүн бол нас орчихсан. Эрдэмтэн нарийн бичгийн дараа цэвэний жамсран жавга баримтлагдчихсан. Ийм одоо цаг үед энэ хүн хүрээлэнд ирчихсэн. Ингээд одоо өнөөгийн шинжлэх ухааны одоо үнцийг сайхан тавьж өгсөн хүмүүсийн нэг нь бол Содномгой. Гэвч энэ хэлмэгдүүлэлт цааш үргэлжилсэн. 38 онд энэ хүн баримтлагдаж хэлсээр одоо Эренчингой эдгэртэй хамт одоо хоригдож одоо чулуу шорооны хүнд ажлыг хийж их хатуу байдлаар энэ амьдралыг туулсан. За ингээд энэ хүн энэ хэлмэгдүүл цааш үргэлжилсээр социализм үед энэ хүн хэдийгээр диссертац нь эрдмийн зэрэг хамгаалах зохиол нь бүрэн болцсон байсан ч гэсэн энэ хүнд эрдмийн зэргийг олгоогүй. Үүнтэй нэгэн адилхан загт сүрэн энэ одоо Балдны Содномгой гих мэтлэнгээ олон хүн одоо олтол одоо эрдмийн зэрэг хамгаалахгүйгээр ингээд үлдсэн байгаа. Өнөөдөр эргээд харахад эднэрийн зохиол бүтээлийг харахад бол одоогийн зэрэг хамгаалж байгаа эрдмийн зэргийн бүтээлүүдээс бол хавьгүй илүү чанартай ийм мундаг бүтээлүүд байдаг. Тэгэхээр энэ асуудлыг одоо бид нэр энэ хурлаараа зөвхөж тавих болов уу гэж миний хувьд бол бодож байгаа. Гурав дахь асуудал бол бид нар энэ хурлыг ухтаад Содномгойн энэ нэмэгдсэн 3 бот номыг өргөжлүүлээд 4 дахь бот номыг одоо манай хүрээлэнгийн манай аман зохиолын салбарын ажилтнууд цэвэр аман зохиолын бүтээлээр нь бэлдэж хэвлэсэн. Одоо бид нар хурал дээр нээлтийг хийн. За энэ номын одоо онцлог нь одоо юу байваа гэхлээр манад олон тооны аман зохиолын номнууд гарсан. За Дамдын Сурангаа, Эренчингой манай нэрт эрдэмтэд бол олон ном гарсан. Гэвч анхдагч нь хэн байваа гэдэг асуудал бид нар энэ номороо зөвхөж тавьж байгаа. Тэгэхээр ойлгож ирсэн. За тэрний нэг жишээ л одоо бид нар энэ Чингисийн 92 захлын тууч гэдэг ном байгаа. Социализм үед бол Чингис хаан гэдэг нэрийг хэлэхэд маш хэцүү байх. Тэр цагт энэ хүн энэ номыг хэвлүүлээд бэлдсэн байсан байна. Орос хэлээр хэвлүүлсэн байсан байна. Түүний охин Үзмэ одоо Америкт ажиллаж амьдарч байгаа. Тэгээд энэ номыг манай хүрээлэндээ хамтраад болон өөрөө хуваараа бие дагаад англи хэлээр хэвлүүлсэн. Одоо монгол хэлээр бас хэвлүүлсэн. Их мэтлэнгээ бидний Содномгойн хийсэн зүйлийн одоо байр байдлын тодорхой шинжлэх ухааны анхдагчийн хэмбэ гэдэг байр байдлыг бид нар тодорхойлж байгаа. За энэ гих мэтлэнгээ олон шинэлэг үйл явдал энэ хүрээл хурлын үеэр олон улсын энэ хурлаараа бид нар дэлгэн тавина, шинэ баримтуудыг гаргаж тавина, шинэ гар бичмлүүдийг олж илрүүлж одоо та бүхэн зарлан тунхаглана. Шинжлэх ухааны Монгол улсад хөгжсөн шинжлэх ухааны байр суурь ямар түүхийг туулж ирсэн бэ гэдгийг энэ хүний амьдралаар бид нар олон нийтэд дэлгэн харуулах болно гэж бодож байна. За баярлалаа. За одоо үзмээ. Сайн бацгаана та бүхэн. Би Содномын 6 дахь охин манайх гэр бүлээр 11 За. Дахиад эхлэх үү. За зүгээр. За сайн бацгаана та бүхэн. Би Содномын 6 дахь охин манайх 11 хүүхэдтэй. 5 охин 6 хүүтэй. Одоогоор бид нар бол 8 улаа болж байгаа. Тэгээд намайг 14 настай байхад манай аав маань өөд болсон. Түүнээс хойш өнөөдөр өдөр хүртэл 110 жил болчлаа миний аав. Миний аавын оруулсан хувь нэмэр бол 6 нөгөө салбарт хувь нэмэр оруулсан. Энэ нь бол хэл шинжилэл судлал, утга, зохиол, урлаг судлал, ардын аман зохиолын судлал, дэн нацаг судлал, нэр томьёо судлал, шинэ үеийн уран зохиолын судлал гэсэн ийм 6 ангилал багтдаг. Үүнийг одоо эрдэмтэд бол өөрсдөө бол сайн мэдж байгаа.
Үүнээс гадна бас сургуулийн ерөнхий боловсролын сурах бичгтэр бас түүний зан үлгэр доомог яг дүлгээр одоо ертөнцийн 3 4 далан удалчийн үлгэр гэх мэтлэн бидний ард нь бол бэс саднам гэсэн нэр байдаг. Энэ мөчлэн тийм юу хэмтэй хийж бүтээсэн бүтээл нь бол ингэж өнөөдөр хүртэл ингэж манай аавын минь зорьсон зорилго нь ингэж биелэгдэж явж байгаа. Тийм учраас бид нэр одоо аавынхаа зорьсон зорилгыг өчөөхөнч болтугай өргөжлүүлэхийн тулд энэ Монгол судлалд одоо идэвхтэй дэвшлүүлэхийн тулд жоохон ч гэсэн хувь нэмэр оруулж хичээдэг. Тэгээд одоо болсон биш үү? Одоо хин чагаа хэмэцэнэ би 5 дахь цагааг юм байна. Манай аавын түүхүүд их сайхан л да. Анх Герман улсад явхад хичээнгүүсээ цэрэн дөржи хөвгөд Сүхбаатар жинхний хөвгөд галсан юндөө эртээ уралдаан шалгалтанд ороод манай аав шалгараа явж исэн байгаа. Тэр үед хичээнгүүсээ цэрэн дөрж байгаа өөрөө комиссын дарга байсан. Тэгээ өөрөө бол миний хүү бол хар ажлын хүн болох юм байна. Сүхбаатар жинхний хөвгөд бол цэрэгэн хүн болох юм байна. Ядуу ардын содном номын хүн болох юм байна. Энэ үнийг Германд суралцуул яа гэж явуулж байсан байгаа. Тэгээ түүхэн хүртэл тийм сайхан тэр үед бол үнэхээр улс нийгэм шодрог байсан байна. Тэгээд одоо шавнар нь бас их ярьдаг л да. Одоо бол одоо их үндэсний үжилтэй байсан. Тийм учраас бол одоо ардын аман зохиолыг маш их тулгуу үзчихсэн. Одоо бүгдийн цаасандаа буулгахын төлөө зорж байсан тийм юм байгаа. Тэгээд нацагдал судлалыг бол хамгийн анх бий болгосон хоёулаа нэг нутгийн хүн, хоёулаа гүн галуунтай манай нүүрэнтэй төрсөн нацагдал жогоол аяг гэдэг газар төрсөн. Ийм учраас бол нутгийн хаан одоо өөрөөс нь хоёрхан ах хүнийг бол мөнхөлсөн юм байгаамаа. Тэгээ нацагдалчийн шагналын, хөшөөгийн, музейг нь бүгдийг бий болгосон. Энэ үнийг авьяа тийм байгаа. Тэгээд их үндэсний үзэлтэй байснаас болж намаас хөөгдж байсан. Утга зохиолын төгжсөн төлөв гэж одоо Монголын утга зохиолын түүхийг анх манай 96 онд диссертац бичих гэж гаргасан. Тэрнээс болж хэлмэгдсэн. Тэрэндээ юу гэж хэлсэн бэ гэхээр Чингис хааныг магтан дуулсан. Нуус товчоод яхахгүй түүхийн их сурж мөн гэж хэлснийхээ төлөө бас хэлмэгдэж байсан. Намаасаа хөөгдж байсан. Ийм учраас бол тэгээд эрдэмтэд бол ярьдیں۔ Ардын төлөөлөгч байсан. Хинээс яахгүй хэлэх гэсэн үгээ хэлдэг шодрог хүн байсан. Тэрнээсээ болж одоо хэлмэгдсэн байх магадлалтай. 2 удаа хэлмэгдсэн. Нэг нь одоо Германаас орж ирсэн одоо спец балуурмын үйлдвэр дээр одоо Герман мэрэгчлэн хэрэгтэй болоод аав тэндээс нэг 11 литр спирт авчирч одоо хэл зохиолын хүрээлэндээ одоо амсуулах маягаа яасан. Тэр нь одоо матаачдын гард орж 2 жил орчуулагч хаягдлаар зүүн хараад ажиллаж байсан байгаа. Тэгээд орсомжтой битсэн байдгийг би Германд явсны дараа зүүн хараагийн спец балуурмын үйлдвэр ямар ч гэсэн доголдол гарахад би очиж тэг герман хэлнээс нь орчуулж тэгээд бид доголдын заслаг байсан. Тэгээд бол шавн сэндуга хэлжсэн байгаа энэ содномгоо альва юмн дээр бол шодрог шулуун герман зан гэдгийг бий болгосон. Сэндуга дэд эрдэнтний цэрэг хамгаалчаад аав дээр болсон байгаа. Тэр үед нэг шил 26 төгрөг байсан. Тэгээд багшаа одоо би ийм эрдмийн зэрэг хамгааллаа гэдэг олсон чинь аав 2 шил архиа хувааж уучаад номноос 13 төгрөг гаргаж ирээд тавьсан гэж байна. Тэгсэн яасан бэ багшаа яаж байгаа юм бэ гэсэн чинь энэ бол чиний хөдөлмөрөө. Энэ бол герман чанараа. Германд бол хүний хөдөлмөрийг үнэлдэг юм аа. Нэг тамхи татгаж байгаа хүнд нэг шүдэн зөгөөд шүдэн засаагаад одоо манай монголчууд бол тэгээд баярлалаа явуулдаг бол германууд бол нэг герман мөнгө өгөөд энэ бол энэ хүний хөдөлмөрөө гэж үнэлж байсан. Тэгээ хойш үедээ бол шудраг байхыг бол бас хэлж ярьж яасан гэж дурсамж байд юм аа. Ийм л шудраг хүн байсан багамаа.
Тэсэл ячтай болоостой ингэ. За Москвын шагналт профессор Балтны содны ойг бол 90 жил 100 жил гэл ингээл ёсол төгөлдөр тэмдэглэсэн ирсэн. Энэ жил 110 жил яа. Урд нь мөн л олон улсын хурал. За гадны дотны олон төлөөлөгчд ирж ирсэн. За энэ удаад бол Оросын холбооны улс бүгд найрамд хятад ард улсаас. За ер нь Тува. За өвөр Монгол гэдэг. За тэгээд Бурят гэх мэт. За ер нь бол мэргэжил нэгт содны гой судалдаг энэ чиглэлээр ажилладаг энэ хүмүүс ирнэ. За Sabi yung 저거 манай шинжилгээний активын хэлцгөөлөөрөл ингэ захирал бэлгүүдээ гэдэг. За зөвхөн масс телевиз үндэсний мэдээллийн төвөөс Балтны содны мөнгөлсний 110 жилийн ойд зориулсан арга хэмжээний талаарх мэдээллийг бүсгүүрлээ. Үргэлжлүүлэн та бүхэн масс ньюс мэдээллийн хөтөлбөртэй хамт байна уу? За үзэгчдээ масс ньюс шууд нэвтрүүлэг маань бол студиэсээ үргэлжлэх хүрч байна. За тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол 70-99 шууд утсан дээрээ хүлээн авсаар байгаа шүү. За ингээд дараагийн мэдээллийг хүргэе. Эх сарын 8-нд бол одоо бүх нийтээр амарна. За жил бүрийн өвлийн тэргуун сарын шинийн 1-ийг Монголын бахархлын өдөр хэмээн тэмдэглэж, за энэ өдөр бол одоо бүх нийтээр амрах болсон билээ. За бүх нийтээр тэмдэглэх баяр болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулийн дагуу жил бүрийн өвлийн тэргуун сарын шинийн 1-ийг бол одоо Чингис хааны мэндэлсэн өдөр болгож тэмдэглэдэг байгаа. За өвлийн тэргуун сарын шинийн 1 нь энэ жил бол одоо 11-р сарын 8-ны өдөр пүрэв гарагтууд одоо тохиолж байна. За өнөөдөр тэр өдөр бол одоо түүх үндэсний соёл уламжлалыг бол хойч үедээ өвлүүлэх дэлхийд дахин сурталчлах өөс тойг нэмэр оруулсан төр нийгмийн сэтгэлтэн Чингис хаан одонгоор одоо шагнадаг уламжлалтай юм аа. Байна уу? Алло. За сайн байна уу? Масс ньюс шууд нэвтрүүлэг талбарч байна. Энэ саяны нэвтрүүлэг дуусчихгүй. Одоо зүгээр шууд утсан. Тийм шууд утсандаа холбогдсон байна. Би саяны энэ Герман Францад сурч сарны 26 10 орчод 10 Герман 6 Францад нэг нь асуураад нэг нь өвдөд 4 хүн. Энэ анхныхаа сэхэтнүүдийн талаар манайхан бүгд Ахмад үеийнхэн мэддэг. Дунд үеийнхний хагас тус одоо та нар үеийнхэн мэдхгүй. Сүүлдээ эдгээр чи бүгд 2-3 удаа шороо оронд орсон. Түүх тэр чигээр улсын түүхэд байдаг, архивд байдаг, ном зохиолтой байдаг, зүйл мэдээлэл бүгдээр ингэж мэддэг хэрнээсээ энэ цаатхны алба болон энэ хөлбөмбөгчдийн энэ санжимтав хин чогт баатар үү чогт баярууд тэр хоёр ч одоо ингээд ажлаа сайн гүнзгий сүүлдээ тарнуусын төв газраас нь архивд ядын тогтоол наадгаа шорон дарсан гэж матчилж болохгүй нэг. Гэхдээ энэ намдаггүй энэ наваандугаа энэ германгон энэ шотлонгоо эдгээр чи шорон цөмөрө хоёр зарим нь бүр шинжил тэмдэглэгээд шинжилэн банкет гэдэг гурвтгаас уусан манай аав хүрчилсэн. Тэгэхэд эднэрийг одоо хөвчүүл маш их төөхөн хүмүүс үлдсэн дээ үр хөвгсөн. Энэ мэгэн бийн хот өөрөө их хурд гартаж ерөнхийдөө болохгүй өөрийгөө яартаж энэ ахмадуудаа өнгөрөөгүй ахсан биеэрээ нас шороо оронд орж ирсэн анхны сэхэтнүүд болон бусад энэ мэдмэгцэн биеэрээ шоронд орсон хүмүүст 40 сая цаатлагдсанд 80 сая өгнө бичээд 18 онд болоод 19 онд болоод 20 онд бид нар чи үхээд дууссан шүү дээ. Тэгээ шороо оронд ороогүй бол ганцхан хүн ерөөсөө огт шоронд ороогүй гэдгээд хүмүүс бас мэддэггүй түүхийг буурдаг ингэж босхгүй дээ. Бүхнийг үнэн зөвөр нь гаргахад бид нэр 96 онд 70 жилийн Нойоны Герман Францын эцэг сайдын яамдууд надад та нар энэ хүмүүсээ гаргаач бидний бэлдэж өгөх зүйлүүдээ одоо ярих цагчин болсон авчиг ядаа 6 жил болж ингээд музей гаргаж өгөө төлөө авах гэгээд тэр бүх юмыг бид нар хийгээд ингээд сайхан сэхэтний холбоод гаргасан. Одоо тэрнээс хойш бас л ингээд
30 жил болохоор чинь бид нар үхээд дуусч байна. Энэ талаар одоо зөндөө ном хэвлэл сонин тэр үе чинь зүгээр сужигнаалгаар сүүлийн 20 жил гарснаа одоо сүүлийн 10 жил чимээгүй энэний эсрэг явдаг эднэрийг хэлмэгдүүлжсэн Оросын бурят өвөр хятадаас орж ирсэн өвөр монголчууд Монголоо гэж орж ирсэн өвөр монголчууд Монголоо гэж орж ирсэн бурятууд нь бидний ээж аваатай адилхан хэлмэгдсэн. Бид хоёр хөрхийн талд ажиллаж энэ өөрсдийн гэсэн сэхэтэн байдаггүй тул мартаж явсан манай мундаг эрдэмтэн бидний шүтээс биш үү гэдэг энэ эренчмэн баян гэж шанд ороод гарлаа гэж нэг худлаа ярьдаг. Жинхэнэ эдгээр ч мартаж байсан хүмүүс байхгүй юу? Тэгээ одоо энэ бүх энэ динозаврын ясаа энэ зөрчиг урдгийн бүх материал энэ хүмүүсийн хүүхдүүд гаргаад эдний урт дөрөв үеийн манай улсыг одоо эдгнээд өвс хөрөнд оруулаад одоо бүр төлөвтэй өргөчөө явж бид нар хөвчүүд бид нар одоо нэг их дуу хоолойгоо үргээд байж чадахгүй хэдий ярьгаа гэхлээр сэтгүүлчт найгаа түүхчтэн дуурхаа байжсан ийм үе болсон байгаа болохоор бид оригтойгоор хэдий яг энэ пикетийн холбоог байгуулад пикетүүдийн хүүхдүүд эхнэрүүд нь өөрсдөө бас шор оронд орсон бас 6 эмэгтэй байгаа. Тэрний нэг эмэгтэй нь бас миний ээж. Тэгээ энэ хүүхдтэй эдгээр бүх салбарыг үндэслэн байгуулсан. Бүх салбарыг яг л үнэхээр хэд устаа тэр үедээ Орос, Англи, Франц, Герман хэлтэй байсан хүмүүсээ бүгд 40 онд болоод 30 онд болоод эхний удаа шоронд оруулчаа Чоолсонд авсан пикетүүд авч үлдсэн шүү. Тэгээд бүгдийг хойшоо сургуульд явуулсан. Анхны геологч дүгүр сургуугаа энэ намтогоо энэ тэрийг бүгдээр мэдж байгаа. Манай аав наваа юм донго хоёрыг манай аав герман гомд. Ангаахын дэдэд онцгт явуулаад ирээд нэг ч өдөр хоёр онц удаан дэвтэнтэй төсөөж нэг нь наваа юм донго хүүхдийн эмчихэд манай аав хирург доктор хоёр онц удаан дэвтэнтэй. Тэр үедээ Оросд очиход герман хэлтэй, латин хэлтэй, англи хэлний гадаад хэлгэж орж ирсэн. Оросдоос дээгүр байсан хүмүүс онц сурахгүй яах вэ? Тэгээ ирэхэд биштэй Монгол сэхэтэн эмч байдаггүйгээд одоо нэг ч өдөр эмчийг хийгээгүй. Тэгтээ бүх салбарыг дотоод яамны мэдээд дотоод яамны сургууль санхүүгийн техникумд дэс физик хим гадаад Монгол хэл бүх хичээлийн дараа дөнгөж 42 онд ихсрүүд нэгдсэн шүү дээ. Тэр төсөл багшаад явсан анхны тоомогийн даасан баваасан анхын зэрэг ингээд бид бүх энэ засгийн газрын орчны бүх техник дараагийн бүх техникийн юм хийжсэн сэтэд авах ингээд одоо бүх аавынхаа найз нөхд хамт шор оронд орсон хүмүүсийг цөмийн дуусаж амжилтууд уучлаараа тэгээд эдгэрийн төлөө одоо ингээд чимэл асууд гэдэг одоо Монголын хайртай алтан үеийн жүжигчин байдаг. Тэрний хүү болт гэж сэтгүүлч одоо гурван батном гаргалаа. Бид нар их баярлалаа гэж энэ үнэхээр ерөнхийдөө сайдын чинь ингээд гүйцэнд энэ номыг дахиад гаргахгүй. Бид нар нэгэнчтэй бизнес байхгүй. Тэгшэрнээс сэхэттэй хүүхдүүд сэхэтэн байсан учраас бүгдээрээ ярьцаа сэхэтний холбоо гэж байгуулад тэгээд бид нар ингээд ээлжлээд энэ байгууллагыг явуулаад хэдмүстийн музейг байгуулад хэдмүстийн музейг бүр өвчний агаагаар зурулаад ядам шурамгаа фүүн тэр бас анхны миний аав энэ найзууд учраас хүүхдүүд нийлээд энэ цаахан байсан чи тэр музейг байхгүй болгоод ганцхан гинзэнгон музей болгоод тэр гинзэн чинь бас цагтаа намнаг олон бодятуудыг чумын цаасалж ирсэн яг боловсрол байхгүй хатгаар сайн ирвэсэн. Энэ чинь бас мэддэг боловсролтой хүмүүсийг тавьдгүй асар түүхтэй болгож ийм хүмүүс энэ түүхийг ярьжаа гэж хэлмэгдэж бичлээг болохгүй киноч хийсэн нэрийн тавьдгүй ийм байсан болохоор би энийг хэлж ярив сонирхсан хүмүүс байвал яриа. За баярлалаа. За баярлалаа. За тэгээд дараагийнхаа мэдээллийг хүргэе. За эх оны төсвийн талаар бол нээлттэй ярилцсанаа. За сангийн сайд Хөрөлбаатар Монгол улсын 2019 оны төсвийн тухай хуулийн төслийг бол өргөн барьлаа. Байна уу? Байна. За сайн байна уу? Мас ньюс шоуд нэвтрүүлэгт холбогдсон байна. За. Би нэг юм хэлчих юм аа. Энэ 1939
37 онд хэлсэн. Намнар байгаа хөөс яажуулсан. Эднэрийг одоо дүүнэрт ямар ч юм олохгүй нэг сая төгрөг өгсөн юм аа. Тэгсэн чи одоо ингээ ялгуурлаад хайчихлаа. Энэ их гомдолтой байна. Энийг цааш нь дамжуулж өгөөч. Үгүй чи юу гэсэн үг вэ? Хүний амийг төгөр байж хат нь хороочвол тэгээд нэг сая төгрөг өгсөн болоод амын тагтаад тэгээд сүүлд нь босготоо зэрэгч одоо энэ улсуудад 80 сая төгрөг өгнө гэж алуусан хүнд ингээд юу яасан чинь мод гарсан байгаа. Тэгээд бид нэр одоо бид нэр юус ямар ч юм олдохгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэн чинь хүний ам шүү дээ. Ийм юм бодоод энэ дамжуулж харах байна уу? За та утасныхаа дугаарыг өгөх боломжтой юу? Эсвэл нэвтрүүлгийн дараа холбогдоод утасны дугаарыг хэлээрэй. За би утасны дугаар 9982 33 даад. 82 33 даад. За нэвтрүүлгийн дараа бол тантай эргэн холбогдох болно. За баярлалаа. За сангийн сайд хүрэл дотрол Монгол улсын 2019 оны төсвийн тухай хуулийн төслийг бол одоо өргөн барьсан юм. За үүнтэй холбогдуулсан маргааш салбарын сайд нь өглөөний хэлэлцүүлэг зохион байгуулж Монгол улсын 2019 оны төсвийн талаар бол нээлттэй ярилцахаар болсон юм аа. За мөн тусын амнаас бол иргэдийн төсөв 2019 төвхмөл хэвлүүлж эх оны төсвийн төслийг бол одоо энгийнээр танилцуулсан байгаа юм. За Монгол улсын 2019 оны төсвийн төсөлд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогыг бол 9 их 80 за 676.5 тэрбум төгрөг буюу за нийт зарлагыг бол 11 их 80 за 589.8 тэрбум төгрөг төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийг бол 1 их 80 913.3 тэрбум төгрөгөөр одоо байхаар бол тооцсон байгаа юм. За өнгөрсөн оныхоос бол зарлага нь бараг 2 их 80 төгрөгөөр өсөж 5 их 80 өссөн байгаа нь өссөн байхаар тооцсон юм. За эх онд бол төсвийн орлогыг 88.7% бол одоо татврын орлогоор бүрдүүлэхээр зорьсон байна. За одоогоор өргөн барьсан төсөл дотор бол нийт 9.6 их 80 орлогынхоо 8.5 их 80 төгрөгийг бол татвараас олно гэж тооцоосон байгаа юм аа. За тухайлбал 23.5%-ийг орлогын албан татвараар, за 19.8%-ийг нийгмийн даатгалын шимтгэлийн орлогоор, за 27%-ийг бол нэмэгдсэн өртгийн албан татварын орлогоор, за 9.8%-ийг бол онцгой албан татварын орлогоор, за 19.9%-ийг бол бусад байдлаар бүрдүүлэх юм. За мөн уул уурхайн салбараас 3 их 80 төгрөгийн орлого олохоор бол тооцсон ч энэ бүтээгдэхүүний үн ханштай холбоотой байдаг эрсдэл ихтэй юм. За төсвийн төсөлд бол эх онд 1 тонн зэсийн үнийг 622 ам доллар, за нүүрсний үнийг бол 75.9 ам доллараар тооцсон байна. За энэ хүү мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн олон цагийн сайтаас унших боломжтой байгаа. За Сүмийн азар алтны салбарыг бол тэрбум давсан ам долларын орлого бүрдүүлдэг болохоор зорж байна. За уул уурхай хүнд үйлдвэрийн яам, за Монгол банк, Bloomberg TV Mongolia хамтран анх удаа алтны форум уулзалт хилцүүлгийг бол зохион байгууллаа. За алтны салбарт бол тулгамдж байгаа асуудлууд, сорилт шийдэл болон за өнөөгийн нөхцөл байдал ирээдүйн чиг хандлагын талаар бол энэ үеэр хэлэлцсэн юм. За уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сүмийн азар алтны форумыг нээж хэлсэн үгэндээ за уул уурхай салбарыг бол олон тулгууртай болгох зорилтын хүрээнд бол алтны салбарыг тэрбум давсан ам Монгол зорилт бодлогыг томьёож байгаа гэлээ. Тэр бас та бүхний өнөр тушаасан грамм алт бүр Монголын өрх бүрийн эдэх талхны үнийг багч гэсэн ядаг хямдруулж, за таны өнөөдөр нөхөн сэргийн ургамалжуулсан шоо дөрвөлжин газар бүр болоод иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх тул эх оронч байж, за Монгол банкндаа алтаа тушааж олборлолтоо хадгалж ажиллахыг бол уриалж байна гэлээ. За олон улсын геополитикийн тодорхойгүй байдлаар гадаад
директорын тодорхойлол за 5-аас доктортой байдлаа хадах бас орцогч байна. Тэр үе ихэд миний аав хамтад анх ирээд эдгээр брэнд ингээд хамтад байсан хэлчи тэр үеэс нахан тэмдэглээ явж байгаад бас баяр хүргээ баярлалаа гэж хэлээ. Тэр нь би намдахгүй одоо мэдгүй юм байхгүй тэг шившилтэй тэгвэл өөрийгөө монгол хүн гэж яах вэ? Энэ элдэ соёлын сүүл 40 онд орж ирсэнүүд нь мэдгүй царайдаад тэгээд 3-4 төвийн ингээд эдгэрийн тухай яриулж дургүй ажил эдгэрийн бүх баримтын байхгүй болголоо. Тэгээ энэ Миягомбын инфот Монгол улсаа хөгжих ингэж амарсан хэд төрөмсөн чи тэрвээ төрөмсөн ч бодно чинь нэг өөрчлөлт юм аа энэ нам ухаарчээ нэг яг администраци өөрчлөлт гүйцэтгэх хэрэгтэй хаа хичээ олон хүнийг бүр тэр устж тэгээд би хатаа натуртурчгаа намдахгүй навайн дунгой энтер манай энтер гэж цөөхөн герман төгсөн хүмүүс эдгээр бол дахин ингэж хийсэн. Тэгээд энийг мац хүмүүс нь одоо төрөний ярьсан монголчуудын хайртай идэв байна. Тэгээд хамгийн гурван үгсэн байсан шүү дээ. Харин цав телевизийн тасалсан тэгээд намтгон баг болсон төрчөөс маяг гэдэг бид нар Монгол нэрэн дээр амьд байгаа шүү. Тийм болохоор энэ холбоо одоо бидний дараа чатка яг үнэндээ таанч өдрөөр хүмүүс ажигээд тэр нар нэг юу мэдээс одоо миний охин түүхээ сайн судлаараа гэж хэлээ. За баярлалаа. За баярлалаа. За дараагийн мэдээллийг хүргэе. За Баянгол дүүргийн бүх байгууллагын ариун цэврийн өрөө одоо өнгөө боллоо гэсэн байгаа юм. За иргэд бол гадуур явж байгаа хугацаанд алтан байгууллагын ресторан гэдэг байгууллагын ариун цэврийн өрөөгөр бол одоо байдаг. Үзүүлгээ 41 м квадратаас дээш худалдааны танхимтай дэлгүүр за худалдаа үйлчилгээний болон бусад байгууллагын удирдлагууд эрүүл ахуйн нөхцөл за шаардлага хангасан ариун цэврийн өрөөгөр иргэдэд үйлчилж байх захирамжийг бол дүүргийн засаг дарга гаргасан байгаа юм. За ингэснээр бол иргэд хаан ч айлд байгууллагын ариун цэврийн өрөөгөр үйл захирамжийн дагуу дүүргийн худалдаа
За байгаль орчин дээлтэй доктортой тээвэр уулзалтын урьдчилсан хуралдаанууд бол эхэллээ. За нэгдсэн үндэсний байгууллагын бүсийн хөгжлийн төв Аз намхан талын бүсийн орнуудын засгийн газар хоорондын байгаль орчин дээлтэй доктортой тээвэр олон улсын чуулга уулзалтын урьдчилсан хуралдаан бол өнөөдөр эхэлсэн байгаамаа. За чуулганд бол 24 гаруй орны төлөөлөл оролцож байгаа бөгөөд 10 гаруй орны зам тээвэр байгаль орчин эрүүл мэндийн сайд хотын дарга нараас гадна за өндөр дээд хэмжээний төлөөлөгчид бол оролцож байгаа юм байна. За энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн бас Icon цэгийн сайтаас унших боломжтой байгаа. За Mass News нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бол энэ хүрээд өндөрлөж байна. Маргааш нэвтрүүлгээр бол эргэн уулзалтаа түр баяртай. За харин үзэгч та бүхэн үргэлжлүүлэн бол харилцагч байгууллагынхаа мэдээллийг хүргэж байна. Нийслэлийн хэмжээнд албан ёсны зөвшөөрлөлтөй 10 аж ахуйн нэгж 600 гаруй тээврийн хэрэгслээр такси үйлчилгээ үзүүлж байна. Тэгвэл нийслэлийн тээврийн газраас жил бүр эдгээр такси үйлчилгээ эрхлэгч байгууллагуудын үйл ажиллагаанд хяналт шалгалтыг хийдэг. Энэ жилийн хувьд такси үйлчилгээ болон такси дуудлагын үйлчилгээний гэрээтэй аж ахуйн нэгж байгууллагуудад мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх, мөн гэрээгүйгээр такси болон такси дуудлагын үйлчилгээ эрхлэгчдийг илрүүлэх, илэрсэн зөрчил дутагдлыг арилгахад чиглэгдэжээ. Такси дуудлагын үйлчилгээгээр хэрэглэгчдийн хэдийн танилцуулсан 1919 такси дуудлагын нэгдсэн төвийн хувьд такси үйлчилгээний стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа төдийгүй такси дуудлагын төв хөдөлгөөн төхөөрөмжөд зориулсан такси аппликейшн чиглэснийг нийслэлийн тээврийн газраас сайшааж байлаа. За нийслэлийн тээврийн газрын даргын батлсан өдөр хэмжээний дагуу такси үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд болон одоо гэрээгүйгээр хууль бусаар такси үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж иргэнд ийм өдөр хэмжээтэй шалгалт явагдаж байгаа. Өнөөдрийн хувьд бол энэ элит ноён ХХ компани болон дуудлагын такси үйлчилгээ эрхэлж байгаа 1950 аж ахуйн нэгжлэрээ шалгалт хийгдэж байна. Энэ аж ахуйн нэгжийн хувьд бол одоо урд өмнө нь удаа дараа шалгаж байсан бас дадлага туршлагатай ийм хамт олон байгаа. Нийслэлийн тээврийн газар нь албан ёсны гэрээгүйгээр такси үйлчилгээ эрхлэгчдэд хяналт тавьж арга хэмжээ авч байгааг албаны хүн хэлж байна. За ингэхдээ дөрвүүдийн замын цагдаагийн хэлтстэй хамтарч ажиллаж байгаа төдийгүй зөрчлийн тухай хуулиар торгуулийн арга хэмжээ авч байгаагч сануулж байлаа. Та 1919 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон дагагчтай Facebook пэйжээр хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх хэмжээ 1919 мэдээлэл өгөх зарын нутагт олгож байна. За тааруулан за шууд зарын нэвтрүүлгээ үргэлжлүүлэх хүлээ авч үзэх боломжтой. За сайн байцгаана үзэгчдээ дахин өдрийн мэнд. За Mass TV телевизээр шууд зарын нэвтрүүлэг маань яг одоо та бүхэндээ хүрч байна. Үзэгч маань яг одоо 1950 дугаарт холбогдож хөтлөгчтэй холбоё гэж холбосноор өөрийн зараа өөрийн дугаалгаар Mass TV телевизийн үзэгчтэй хүрэх бүрэн боломжтой. За яг одоо хөтлөгчийн зүгээс 1950 дугаарт шууд зарын үзэгчдийнхээ зарыг хүлээн авч байна. Таны яг одоо зарлуулж байгаа зар 1919 зар цэгмийн сайтад байшин 1919 зарын сонин хэвлэгдэн. За сайн байна уу? За сайн байна. За зараа хэлээрэй. Утасныхаа дугаарыг хэлээрэй. 96 44. За 44 17. 96 44 44 17. За. Гэр худалдаж авна. Харилцагчдын дугаар нь 96 44 44 17 96 44 44 17. За таны зарыг сонгосон. За халдсан баярлалаа амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Холбогдлоо.
За сайн байна уу? За зараа хэлээрэй. Ярианд болохгүй шүү. Давтан хэлээрэй. За. Барилгын туслах ажилтан ажил ам зүү. Цахилгаанч. За, цахилгаанч нөө. Тий. За, барилгын цахилгаанч ажил давна. За, өөр нэмэх текст байгаа юу? За. 99.7281. 99.7281. Зөө. Тий. Барилгын цахилгаанч ажил давна харилцагчийн дугаар нь 99.5 7281 99.5 7281. Зарын хөлөө авсан. За холбогдсон байрлаа өдрөх сайхан өнгөрүүлээрэй. За амжилт. Барилгын цахилгаанч ажил давна харилцагчийн дугаар нь 99.5 7281 99.5 7281. За гэр худалдаж авна харилцагчийн дугаар нь 96 44 44 17 96 44 44 17. Гэмтлийн эмнэлгийн хой 8.6 хэмжээтэй 2 давхар байшинтай худаг дэлгүүртэй ойрхон хашаа байшин. Зарна харилцагчийн дугаар нь 96 95 82 85 96 95 82 85 94 94 за 49 96 94 94 49 96 гэсэн байна. Зарын хөлөө авсан. Сангийн архан дөрөв байрлалтай хашаа амбул зүйтэй найдвартай муу зуршилгүй аль болгоно. За харилцагчийн дугаар нь 99.11 за 12.80 99.11 12.80. За сайн байна уу? Ажлын зарцтай. За зараа хэлээрэй. Хөдөө ажил болгочтой прогнозчин ажил явуултаа байна. За. Айнэн тэгээд 8764 зөө. Хөдөө ажиллах боломжтой гайнуурч ажил давна харилцагчийн дугаар 88-ээс 5764 88-ээс 5764. Зарын хөлөө авсан. За холбогдсон байрлал амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Хөдөө ажиллах боломжтой гайгнуулч ажил давна харилцагчийн дугаар нь 88-ээс 5764 88-ээс 5764 гэсэн байна. За сайн байна уу? За сайн байна уу? Зарын нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Зараа хэлээрэй. 88-71-73 88-71-73 зүү. 88-71-73. За. Баянзүрх дүүрэг 16 дугаар хороололт 3 өрөө байр зарна харилцагчийн дугаар нь 88 71 70 73 88 71 за 88 71 70 73. За сайн байна уу? Байна. За сайн байна уу? За зараа хэлээрэй. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороололт асаан байдаг байна. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо асаан байдаг байна. За Баянзүрх дүүрэг 14 дугаар хороонд за юу гэсэн бэ? дахиад авах гэдэг. За. Нэг 2008 оны 2 ноос байна. Нох автомашин зарна. 17 оны 1 сард болсон. За. 90-25-94 он. 96-26 гэсэн үү?
9926 26 2008 оны 2017 онд 1 сард орж ирсэн Toyota Noh автомашин ZAR харилцагчийн дугаар нь 9925 96 26 26 9925 96 26. За яг одоо үзэгчлийг маань яг одоо өгч байгаа ZAR хөтлөгчийн хажуугийн магнитны хэлбэрээр урсаж байна. Баянзүрх дүүрэг 14-р хороонд хашаанд байнгын хүнтэй байх айл болгоно. Харилцагчийн дугаар нь 9925 96 26 9925 96 26. Баянзүрх дүүрэг 16-р хороололт байрлалтай 3 өрөө байр зарна. Харилцагчийн дугаар нь 8871 7073 8871 7073. За сайн байна уу? За сайн байна уу? Шүтэн нэвтрүүлэгтэй холбогдлоо зараалаарай. Хөрвөлийн цайнаас үйлчлэгт ярилцаа авах. Өмнө нь За сургуулийн цайны газар үйлчлэгч ажил ярилцаа авна. За харилцагчийн дугаар нь хэд вэ? 881318. 881318. Зөв. За зарын хүлээ авсан. За яг одоо Mass TV телевизийн шүүгчдэрээр зарлаж өгье. За холбогдсон байрлал өдрөх сайхан өнгөрүүлээрэй. За сургуулийн цайны газар үйлчлэгч ажилд ярилцаа авна. Харилцагчийн дугаар нь 8810 318 8810 318. За Төв аймгийн Баян суманд байрлалтай алтны уурхайд 8-аас дээш жил ажилласан ажлын туршлагатай мэргэжлийн чадварлаг геологч болон ажлын туршлагатай сонсмолын жолооч ажиллана. Харилцагчийн дугаар нь 96 83 88 96 83 88. За сайн байна уу? Сайн байна. 86 86 13 Барилгын арматурчин туслах ажиллан ажилд авна. Жиж хөд орон нутагт ажиллах боломжтой хүмүүс цалин өндөр. Харилцагчийн дугаар нь 86 66 13 30 96 63 22 60. Цалин 60-аас 90 мянган төгрөг гэхөө. За зарын хүлээ авсан. За холбогдсон байрлаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За сайн байна уу? Дахиад хөдөлтөж явна зөө. Гахаа юу? За гахаа. За харилцагчийн дугаар нь хэд вэ? Энэ одоо албаар 88 Гахаа хөдөлтөж явна. Харилцагчийн дугаар нь 88 8268 8268. Зарын хүлээ авсан. За холбогдсон байдлаа амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За гахаа хөдөлтөж явна. Харилцагчийн дугаар 8988 2268 8988 2268. Барилгын мужийн арматурчин туслах ажиллан ажилд авна. Жиж хөд орон нутагт ажиллах боломжтой хүмүүс за цалин
60,000-аас 90,000 төгрөг, харилцагчдын дугаар нь за 86 66 13 30 96 63 22 61 96 63 22 61. За 10 дугаар харуулбал хас банктай байранд 11 м квадрат олсын зориулалттай өрөө түрээслүүлээ. Харилцагчдын дугаар нь 88 26 96 22 88 26 96 22 89 46 80 89 46 80. Зээгот үзэгч маань 1950 дугаарт холбогдож хөтлөгчтэй холбыг холбосноор өөрийн зараа, өөрийн дуу хоолойгоор Mass TV болон Social TV үзэгчтэй хүрэх бүрэн боломжтой. За хөтлөгчийн зүгээс хөтлөгчийн хажуугийн маганд мессеж хэлбэрээр урсна. За мөн 1950 зарын сонинд хэвлэгдэж хэрэглэгчдийн гарт төлбөр хүрнэ. За 1950 зарын сонинд ба та бүхэн маань яг одоо за фото зурагтай зараа байршуулах боломжтой. Фото зурагтай зарынхаа талаар мэдээлэл авалгаагаа авахыг хүсвэл за 94 TG 1950 дугаараас фото зурагтай рекламынхаа талаар мэдээлэл авалгаагаа бүрэн авах боломжтой. За сайн байна уу? За сайн байна уу? Ерний гарын сэрийн сарайса аж нуруу түүн нурууны суул мэдрэлийн судал дарагдал шогоож зөвлөд ингэвдэл энтерэ хэрэглэхгүй ангаан 5-9 төрлийн аппаратанд орно. Өдрийн 15,000 төгрөг хаяг 3 дугаар эмнэлгийн зүүн урд талд жаастол шатган төгөх станцын зүүн талд төв замын хойно бүрэн төв за 2 давхарт 205 тод харилцагчдын дугаар нь 91 сэрийн сарайс 9835 37 15 9835 37 15. За сайн байна уу? Сайн байна. За ажлын байрны зарах гэсэн. За зараа илэрэ. За үйлдвэрт жолооч. За. Арч. За. Барилга ажил дээрээ туслах ажилт яаралтай ажилт авна. За барилга аж ахуй дээр туслах ажилласан ажил яарлаа юм зөө. Зөө. За тэгээ ажлын 6 өдөртөө. За. 6 дахь өдрийн цалин үндсэн цалингаас гадна илүү цагаар бодож олгоно. За. За тэгээд компаниас хоолтой унааны мөнгө олгоно. За. Барилгын туслагуудын цалинжийг хэрэгцэн цалин өндөр гэж хэлчих. Жиж тохиролцсон гэх үү? Тийм ээ жиж тохиролцсон. Гэхдээ цалин өндөр гэдгийг мэдчих. За. За тэгээд холбогд тусны дугаар 8819 8819 9912 9912. За. За болсон. За. Үйлдвэр жолооч галч барилга аж ахуй дээр туслах ажиллан ажилд авна. Яаралтай ажилд авна. Ажлын 6 өдөртөө 6 дахь өдрийн цалин илүү цагаар бодож олгоно. За илүү цагаар бодно. За компаниас хоолтой унааны мөнгө олгоно. Барилгын туслах ажилтан жиж тохиролцсон. За цалин өндөр харилцагчдын дугаар нь 8819 9912 8819 9912 зөв. За зөв. За холбогдсон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа.
Зарайн хүлээ авсан. За ачт нуруу төвөн нурууны суул мэдрэлийн судал дарагдаж шохожс. Зөөлөн эдийн гэмтэл энэ тарай хэрэглэхгүй ангаана. За 5-9 төрлийн аппаратанд орно өдрийн 15 мянган төгрөг. Харин за хаяг 3 дугаар эмнэлгийн 100 урд тал жастал шатхан төгөх станцын 100 талд за төв замын хойно бүрэн төв 2 давхурд 255-д харилцагчны дугаар нь 91-90 сарис 9835 37 15 9835 37 15. Холбогдлоо. За сайн манай шүү зарим зүйлтэйгээ холбогдсон байна. Хэрэгтэй байна. За сайн манай. Шүү зарим зүйлтэйгээ холбогдсон байна. За 0.1 гэсэн үү? 0.11 гэдэг. Хэрэгтэй. Чихэндээ. Код шөнө чихний. Шүү зарим нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Зараа хэлээрэй. Өөрөө 82 гэсэн дугаартай тэмцэхэндээ юмтэй. За шүү зарим нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Тавантай хэмтээ үйлдвэрийн мохор харлаа өхөр оллоо. За харлаа өхөр олсон тул гээсэн хүн холбоо барина гэх үү? Тэг. Хэмтээ үйлдвэрийн мохор өндөр өндөр сэмтэлүүд биш мана өндөр хөө том битэр үнэ also энэ утгаар ба 99 За 8891 зөө. Холбогдлоо. За сайн байна уу? 8855 11 За төслийн зөв хөдөлгөөж он харилцагчны дугаар нь 8855 11 8855 11 Яг одоо Mass TV телевизийн үзэгчд маань коммент хэсэгт өөрийн зараа за яг одоо 1950 дугаарт холбогдож өөрийн зараа өгөх бүрэн боломжтой. За мөн Social TV үзэгчд маань коммент хэсэгт өөрийн зараа өгөх бүрэн боломжтой. Доктор сурчлаа муу зуршилгүй хүнийг Булган аймагт малчнаар ажиллаж авна. Харилцагчны дугаар нь 8874 2161 8874 2161 99-7 33 25 99-7 44 25. За сайн байна уу? За сайн байна уу? Шүү зарим нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. За холбогдсон байна. Хөтлөгчтэй холбогдсон байна. Зараа хэлээрэй. Ано. За хөтлөгчтэй холбогдлоо. Зараа хэлээрэй. За Баянзүрх зүрх. За Баянзүрх зүрх. Хоёр айлын хоосон газар.
Яаралтай зарна. Өмнө 7 сая гэж. Гит хийж байгаадаа таслаа жижиг нэг байж үзье гэж. За 2 айлын хоосон газар За харилцагчны дугаар нь хэдвэ? 9025 16 техник гэсэн үү? За 9025 16 тэгээс. Зөв. Зөв 90 60 42 гэдэг байгаа. 90-61-42-43. За Баянзүрх дүүрэг улаачсан шинэ эцэст 2 айлын дотроо жижиг байшинтай хоосон газар яаралтай зарна. Үн 7 сая төгрөг, харилцагчны дугаар нь 992516 тэгээс 992516 тэгээс 9961 42 43 9961 42 43. За сайн байна уу? Шууд зарын нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Дарга. За зараа илэрээ. Эдлийн араа гашаа байсан, бодог худалдаага ойрхон гашаа байсан. За. Гэмтлийн ард ходог бодлоо ойрхон хашаа байшин зарна. Харилцагчны дугаар нь хэдвэ? 91 2 92 98. 91 тэг 2 92 98 зөв. 91 2 92 98. 91 тэг 2 92 98. За зарын хилээ. Яаралтай зарлаа гэж. Үн 20 саяас яралтай зарна. Холбогдлоо. За сайн байна уу? Зараа тунгууд хавцсан юм уу? За. Очихаа дугаарыг хэлээрэй. 94 29 94 29 тэг 2 зөв. Тий. Сонгоорхон дүүрэг 23 дугаар хороонд өвлийн хашаа байшин яралтай зарна. Харилцагчны дугаар нь 94 29 тэг 2 тэг 2 94 29 тэг 2 тэг 2. Зарын хөлөө авсан. За холбогдсон байлаа. Би араад яа. За яг одоо хөтлөгчийн хажуугийн магнанд мессеж хэлбэрээр урьсан. За сайн байна уу? Дарга. За зараа илэрээ. Тээврийн ажилд. Тээврийн ажил сандрын өндөр төсөв хийж хөтлөнө. Айдаа баримтлаа. 3166. 8827 3166 зөв. Зөв. За дээврийн ажил чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэх нь харилцагчны дугаар 8827 3166 8827 3166. За зарын хөлөө авсан холбогдсон байрлал амжилтсэ. Холбогдлоо. За сайн байна уу? За сайн байна уу? Шууд зарын нэвтрүүлэгтэйгээ холбогдсон байна. Зараа илэрээ. 89 89 68.
Чадварлаг шаварчин шаврын баригад туслах ажиллан цалин үзүүлэлт нь олгонд байрлаж ажиллах боломжтой. Харилцагчдын дугаар нь 89 68 68 За зарын сонгосон. За холбогдсонд баярлалаа, амжилт хүсье. Холбогдлоо. За сайн байна уу? Сайн байна. Өчигний дараа өгсөн юм л дөө. За зараа хэлээрэй. За дөрөв хантай өвлийн давхарлагаатай дуудаалагтай шинэ гэр зарна. Өвлийн давхарлага. Давхаргаа нь бүгд. Өвлийн дуулаалагтай. Хоёр давхар бүгд дүрээстэй дөрөв хантай шинэ гэр зарна. За 8861 1163 1363 гэсэн үү? 8861 1163 1163. За. За яг одоо Mass TV болон ETV телевизээр зарлагдаж байна. За мөн их Монгол хэлтэй 9.7-оор. За. Таны яг одоо зарлуулж байгаа зар чинь 1 удаагийн давтамжтайгаар зарлагдана. За мөн хөтлөгчийн хажуугийн магнад орсон. За хүссэн цагтаа та өөрийнхөө утасны дугаарыг хэлээд сонгуулаад явах боломжтой. Холбогдлоо. За сайн байна уу? Зарын нэвтрүүлэгтэй холбогдсон байна, зараа хэлээрэй. Сайн байна уу? За. Би нэг дараа юу идэвхжүүлэх гэдэг 9411 7983. Манайгаар нэг дараа хүрээ тэр хугацаанд явуулъя. За манай баазад 7 хоногийн хугацаатай байрлсан. Таны яг одоо зарлуулж байгаа зар 9411 7983 зөв. Зөв. За бага хэмжээний хөрөнгө оруулалттай хувийн бизнес эрхэлж за орлоготой болох боломж танд байна зөв. За энэ мэдээллийн лавлах 1919 50 Шууд залуу түнсэн хизэж ханаас ч үж асуусан хариу шингэдэг нэг хэмайтараа энэ дугаарыг мэд таны хүлээсэн ла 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 1919-50-аас бүгдийг асуу. мэдээллийн лавлах 1919 50 Нүд бол бидний энэ хорвоо ертөнцтэй танилцаж өдөр тутамдаа олж авдаг мэдлэг мэдээллийн 70%-ийг хангаж байдаг чухал эрхтэн. Бид амьдралын олон үнгийг нүдэрээ харж дүгнэж мэдэрдэг. Гэвч харах мэдрэхүйг хөгссөн нүд хэмээх хэрэгтнээ хайлаж хамгаалаагүйгээс хараа мудах цаашлаад хараагаа алдахч тохиолдол их байдаг юм а. Манай улсын хувьд 2013 оны тоо мэдээллээр харааны бэрхшээлтэй 14810 гаруй хүн байна гэсэн статистик байдаг. Тэгвэл эдгээр харааны бэрхшээлтэй хүмүүсийн 65% нь олдмол шалтгааны улмаас харааны бэрхшээлтэй болдог байна. Тэгвэл хүн амынхаа эрүүл энхийн төлөө сүүлийн 17 жил тасралтгүй ажиллаж эрүүл мэндийн цог зүйлчлэгийг үзүүлж байгаа талмай эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Манай эмнэлэг 1999 оны 7 сараас үйл ажиллагаагаа эхэлсэн. Ер нь бол тусгай зөвшөөрлөөр 4 сарын хурлаар батлагдсан. Тэрнээс хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Анх нэгтгэхдээ зөвхөн одоо үүдийн эмнэлэг гэж ярьдаг тийм ээ. Нүдний эмгэгийг эмчилгээ онцлогоо үйлчлэгээ эмчилгээ онцлогоо тэгээд гоо сайхны мис асал нүдний мис аслын эмчилгээ гэсэн ийм үүдийн эмнэлэг хэлбэрээр нэг совилагч нэг эмчтэйгээр
одоо би өөрөө нэг солигчтойгоор анх нэгжсэн. Нүдний шилний нэг жижиг бас хэсэгтэй ингэж нээжсэн. Тэрнээс хойш үйл ажиллагаагаа үргэлжлүүлсээр одоо 2004 оноос эхлэж 20 ортой нэг мэдрэл дотор уламжлалт эмчилгээ барай заслын чиглэлээр ингэж хэвтэх 20 ортой эмчилгээ ингэж нэмэгдүүлж авсан. Тусламж үйлчилгээ үзүүлэх шүдний чиглэлийг авч үйл ажиллагаагаа явуулж байгаа. Талмай амлигийн нүдний хэсэгт нүдний бүх төрлийн үзлэг оншилгоо, эмчилгээ, мэс засал, гоо сайхны мэс заслыг хийж байна. Тухайлбал зовхны эмгэг, зовхны буулт, зовхны эргэлт, сормуусны буруу ургалт, хялар засах, нүдний даралтын мэс засал, болрын мэс засал, давхраа суулгах, зовхны үрчлээ арилгах, зовх өргөх, нүур өргөх зэрэг орчин үеийн тоног төхөөрөмжөөр чанартай, оновчтой эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байгаа юм а. Нүдний бүх төрлийн одоо онцлогоо эмчилгээг хийн. Дээрээс нь мэс заслын лазер эмчилгээ, тийм эмчилгээнүүд хийн. Бас манай эмчилгээний сүүлийн үед сүүлд оруулж ирсэн багж байгаа юм болохоор одоо нүдний даралтны өвчин. Нүдний даралт нь одоо хоёр төрлөөр ихсдэг хүн ер нь хүний нүдний даралттай тэр нь болохоор одоо үнцэг нээлттэй, үнцэг хаалттай гэсэн хоёр одоо тийм шалтгаанаас болж нүдний даралттай ихсдэг. Тэрийг одоо манай аппарат бол нүдний үнцэг хаалттай буюу хаалттай үнцэгтэй глауком, бас нээлттэй үнцэгтэй глаукомын үед хоёуланд нь хийдэг юм лазерын эмчилгээ хийдэг тийм аппарат байгаа. Техник технологийн хөгжил дэвшилтэй холбоотойгоор сүүлийн жилүүдэд бага насны хүүхдүүдийг ухаалаг гар утас, зөөврийн компьютер, iPad зэрэгээр хараа хяналтгүй олон цаг тоглуулснаас болж харааны сулралтай хүүхдүүдийн тоо нэмэгдэж байгаад эцэгийнх асран хамгаалагч нар анхаарах шаардлагатайг эмч мэргэжилтнүүд хэлж байна. Дэлхийн өндөр хөгжилтэй улс оронд хүүхдийн харааг 3-5 настайгаас нь шалгуулж урьдчилан сэргийлэх үзлэгт тогтмол хамруулдаг байна. За үүнтэй ижил эцэг эхчүүд хүүхдийнхээ харааг эрч шалгуулж урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулах хэрэгтэйг ч сануулж байлаа. Хүүхдийн насанд бол энэ одоо хараа нуудах гэрлийн хугарлын өөрчлөлтүүд их байна. За тэгээд төрөлхийн өөрчлөлтүүд бас их байна. Хялар, ботооц, за тэгээд төрөлцний дараах эмгэгүүд бас их байна л да. Насанд хүрэгчдийн 40-с дээш насанд хүрэгчдийн хувьд ихэвчлэн бас нүдний даралт төвч маш их байна. Тэрнээс гадна хүүхдийн насанд ч гэсэн одоо энэ даралтын өвчин нэлээх байна. Энэ нь бас юутай холбоотой гэвэл агаар усны бохирдол нэгдүгээр, хоёрдугаар тэр нь гар утасны хэрэглээ, компьютерийн хэрэглээ малыг дэлгэрсэнтэй очоод нүдний тийм юутай бас жоохон холбоотой байх магадaltaй. Одоо янз бүрийн зовир ямар нэгэн одоо илэрсэн тохиолдол хамгийн түрүүнд эмчид хандах шаардлагатай. Талмай аймгийн эрүүл мэндийн цогц үйлчилгээг үзүүлдгээрээ давуу талтай. Үйлчлүүлэгчтэй амбулатороор эмчилгээ үйлчилгээг үзүүлэхээс гадна хэвтэн эмчлүүлэх боломжтой хорон ортой. Тоглог орчинд тань тохирсон эмчилгээ үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд хүргэдэг гэдгийг үзэгч тандуулах гээд таатай байна. Мөн зүрхний бичлэг болоод бүх төрлийн эхо оншилгоо хийж байгаа юм. За мөн тус эмнэлгийн хувьд эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлттэй хэвтэн эмчлүүлэх боломжийг олгодог гэдгийг ч мөн энд дуртах нь зүйтэй байцээ. Манайх одоо 5 дахь сая бол 5 дахь удаага магадлалыг итгэмжлэгдлээ. Магадлалыг итгэмжлэгдсэн эмнэлгүүд одоо хэвтэх үйлчлэгээндээ эрүүл мэндийн даатгал хэрэглүүлдэг учраас манайх одоо эрүүл мэндийн даатгалаар хэвтэгчид 40-оос 50% хөнгөлөлттэйгээр үйлчлэгээ авдаг. Талмай эмнэлэг гэхээр одоо хүмүүс их хөвшин нүдний эмнэлэг гэж мэддэг. Гэхдээ манайх бол дотроо одоо ийм олон тасагтай хэвтэн эмчлүүлдэг, үйлчлэгээ одоо үзүүлдэг учраас одоо та бүхэн ирж эмчлүүлэхээр бол одоо нүдээр ч гэхгүй уламжлалт ангаах ухаан, дотрын ангаах ухаан гэдэг одоо Европ ангаах ухаан, уламжлалтын ангаах ухаан хоёрыг одоо хослуулж одоо эмчилгээ хийлгэж болно. За уламжлалт ангаах ухаанд одоо хийгдэж байгаа эмчилгээ гэвэл одоо энд бол их хөвшин барайг голчиж хийгддэг. Яагаад вэ гэхээр одоо хүн одоо их хариуцдаг, их ядардаг. Одоо монголчуудын утааны нөхцөл маш их ядарсан, уушгины өвчлөл маш их ихссэн, ханиа том ихсэн үед хүн их ядарч байна, цусан хангамжийг багасч байна, хүчил төрөгчийн дутагдалт их орж байна. Энд одоо барай эмчилгээ маш сайн. Тамир тэнхийг их сайхан сайжруулж өгнө. Биеийн одоо цусан хангамжийг, эргэлтийг одоо сайжруулж өгдөг байгаа. Тэгээ ганцхан бас барай хийгдэггүй, эм там барина, зүүн эмчилгээ хийгдэнэ, бомб эмчилгээ, татлаага одоо зүүн эмчилгээ
одоо төөнүүр эмчилгээ яг л уламжлалт эмнэлэгт ямар эмчилгээ хийгдв тэр бүгд одоо энд хийгдэж байгаа. Онцлогоо, эмчилгээ бүх төрлийн одоо хүнд хэрэгцээ шаардлагатай бол шинжилгээнүүдээ хийлгүүлээд шаардлагатай бол дүрс онцлогоонуудаа хийгээд эмчилгээг нь хийхэд явж байгаа. За сүүлийн үед ер нь их даралт ихсэлт бол сахараар хүмүүс ер нь бол хэвтэж байгаа. Тэр нь болохоор хоол ундны одоо зөв бус одоо хоолттой холбоотой тэгээ стресстэй тархалтай учраас тэр хүмүүс одоо аль болох хөдөлгөөнтэй агаад хоол ундаа зөв үедээ одоо өөх тосоо багсгаад хөдөлгөөнтэй авах юм бол ер нь даралт ихсэх магадлалыг одоо бууруулж болно. Тэгээ аль болох бус эмчилгээ хийх зүгээр байна гэж бодож байгаа. Талмай эмнэлгийн эмчилгээ үйлчилгээ мэрэгжлийн өндөр түвшинд явагддаг учраас эднийхийг зорих байнгын үйлчлүүлэгчид олон. За тэдний нэг бол Орос Албаны улсын Улаан-Ууд хотод амьдардаг Миронов Симеон юм а. Түүний хувьд энэ удаа 4 дахь жилдээ дараалан эмчлүүлж байна. Эрүүл мэндийн цогц үйлчилгээг эндээс бүрэн авчиж чаддаг учраас сэтгэл ханамжтайгаар талмай эмнэлгийг зорьдог тухайга тэрээр ингэж ирсэн юм а. Миний хувьд хөгшинтэйгөө Оросын холбооны улсын буриадаас ирсэн. Бид талмай эмнэлэгт хэд хэдэн удаа жил дараалан ирж эмчлүүлж байна. Бидэнд энд эмчлүүлэх маш их таалагддаг. Учир нь эмчилгээ үйлчилгээний хувьд маш чанартай сайн хийгддэг. Эмч ажилчид нь найрсаг, мэрэгжлийн ур чадвар сайтай. Мөн уламжлалтын эмчилгээ бариа засал, бомб зүй төөнөр хавсарч хийдэг нь бидэнд маш их таалагддаг. Тайван, тоглог, цэвэрхэн өрөө тасалгаатай, амт чанартай хоол хүнсээр үйлчилдэг болохоор бид байнга талмай эмнэлгээр үйлчлүүлдэг юм а. Одоо хүний бие чинь цогцоор эмчлэх шиг сайхан юм хаах. Одоо тийм эмнэлэг ер нь байдаг юм уу? Би бас мэдэхгүй л байна. Тэгэд энд ирээд би 2 хоноо л сайхан болцсон шүү дээ. Тэгээ би тэрнээс өмнө энэ ганц цэцэг эмчтэр ирж нүдээ анх үзүүлээд тэгээд 7 хоногт л сайхан болгоод өгсөн шүү дээ. Ер нь эмчилгээ нь бол их онцлогоо эмчилгээ сайтай юм гэж би бодсон. Тэгэл энэ талмай эмнэлэг гэдэг нэг ёстой нэг жинхэнэ сайн эмнэлэг байдгийг хоёулаа одоо тэрэнд хоёулаа хэвтэн. Тэгэл ганц зорилт маань энд ирж хэвтэл одоо сайхан эмчилүүлж байна. Хөл маань сайхан болж байна. Хөл маань одоо сайхан болж байна. Их баяртай байна. Миний 2 хөлөөрч одоо энэний хөлж гисэн одоо өвдөж ерөөсөө явдггүй байсан. Тэгээ хөл эмчилжийг одоо энэ шатрууд нь зүгээр гүүгээд орохтол одоо зүгээр бэлэн сайхан байсан тэ одоо. Эрүүлжүүлэн эрч хүч нэмэн залуужуулан гоо сайхныг сэргээн. Талмай эмнэлэг. Талмай эмнэлгийн хамт олон 8 жилийн өмнөөс PRP эмчилгээг эх орондоо оруулж ирсэн ахтагч юм а. Олон жилийн дадлаг туршлагатай эдний хамт олон мэс заслын бус аргаар ямар нэгэн эм тариа лазер бусад химийн бодисгүйгээр зөвхөн өөрийн цэсэн дах эсүүдийн тусламжтайгаар нүрийн арсыг эрүүлжүүлж сэвх батга үрчлээ толгод нөхцөлт сорвжилтыг арилгах арсны өнгийг сэргээх боломжийг бүсгүйчүүд та бүхэндээ олгож байна. Манайх бол тэгэхээсээ гадна зүгээр охид бүсгүйчүүд эрхчүүд хинч байсан одоо гоо сайхны эмчилгээг бас нэлээ арьс эрүүлжүүлэх янз бүрийн гоо сайхны эмчилгээнүүд хийгдэн арьсны одоо унжил сэвх тол батгах нөхцөлт үрчлээ. За тэгээд арьсан дээр нүүрний арьсан дээр янз бүрийн батгашил яршил гараад байгаа. Эднэрийг бас эмчилгээний автобиотехнологийн эмчилгээгээр эмчилдэг. Тэрнээс гадна давхраа суулгах одоо нүдний завхны унжилт өргөх, нүүр өргөх гэх мэтийн бусад мэс заслуудыг бол бас гардаж хийгдээд нэлээ удаж юм. Тэгэхээр жоохон нэлээ найдвартай бөгөөд туршлагатай. Энэ мэд эрүүл Монгол хүний төлөө эрхэм зорилгоо тодорхойлж эрүүл мэндийн салбартаа түүчэнд болон манлайлж яваа талмай эмнэлгийнхаа хамт олонд цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэрэг үзэгч та талмай эмнэлэгтэй холбогдохыг хүсвэл 9118 78 53 99 89 58 дугаараар холбогдох боломжтой. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр эрүүл мэндийн салбарт баялаг бүтээж эрүүл Монгол хүний төлөө урайтай талмай эмнэлгийн үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тусан эмнэлгийн хувьд мэрэгжлийн болгосон хүчин болоод цогц эмчилгээ үйлчилгээг үйлчлүүлэгчтэй хүрэгдгээрээ онцлог даваа талтай юм а. За тусан эмнэлгийн хувьд 6 дугаар бичил хороол буюу 28 дугаар сургуулийн баруун талд байрлаж байгаа юм а. Баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлэгтээ хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй. Баялаг бүтээгчдийг хамтдаа хөгжих.
Сүүлийн үед өргөдөлтэй гэр бүлийн тоо олширч байгаа тухай мэдээлүүд их гарах боллоо. Тэгвэл нөхөн өршчгөө насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй, тогтмол бэлгийн харьцаанд байгаа нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг өргөдөлтэй гэр бүл гэж үздэг тухай мэргэжилтнүүд хэлсэн байдаг. Харин монголчуудын хэдийнэ сайн танил болоод байгаа өргөдөл нөхөн өршчгөөний зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор СЭЛ эмнэлгийн үүсгэн байгуулагч Чоймж өөрийн СЭЛ эмнэлгийн салбарыг аль биесээр Монгол нийгэд баг хугацаа өнгөрөөд байгаа ба олон монгол гэр бүлийг үр хүүхэдтэй болгож хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд байна. Бидний хувьд олон гэр бүлийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсын гэгэнтэн цогцлборд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэвчлэн үр шилжүүлэн суулгах хагалгааг Солонгост очиж хийлгэх гэж ярьж очих онгоцны тийзний зардал, мөн визний асуудал гээд олон зардлыг үр шилжүүлэн суулгах зардал дээр нэмж гаргадаг байсан. Харин Монгол нэгдсэн СЭЛ эмнэлэг маань яг Солонгостой адилхан хамгийн сүүлийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд урологч өргөдлийн эмч нар маань тэр чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм аа. Сайн байна уу? Манай эмнэлэг нь Солонгос улсаас оруулж ирсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмжийг ашиглан өргөдлийг нарийн оншилж тохирсон эмчилгээ хийдэг юм. Монголын СЭЛ эмнэлэг байгуулагдаад 2 жил болж байгаа бөгөөд бид сар бүр шинэ Монгол улсын иргэдийг манай эмнэлгээс мэндэлсээр байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Мөн зөвхөн өргөдлийн эмчилгээ төдийгүй эмэгтэйчүүдийн үзлэг зөвлөгөөг үзүүлдэг ба та бүхний эрүүл аз жаргалтай гэр бүл зохиоход бүхнээ дайчилж ажиллах болно. Баярлалаа та бүхэнд. Танаа гэр бүл өргөдлөөс болж өдөр бүр шаналж сэтгэл зовниж яваа бол Монгол дахь СЭЛ эмнэлэгт хандаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 70 17 тэгтэг 94 тэг 2 17 тэгтэг дугаарыг утаснаас аваарай. Үе мөчөөтөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар Шүд эрүүл бол бүх бие эрүүл гэдэг. Монголчууд бид шүд өвцөн үедээ л эмнэлэгт ханддаг цаг хэдийн ард гоцорч, урьдчилан сэргийлж аливаа өвчнөө хүндрэхээс эмнэлгийн ач холбогдлыг сайн мэддэг болсон. Гисэх хэдий шүдний эмнэлэгт очихоос айснаасаа болоод маш ихээр өвдөж эхэлтэн тэсдэг хүмүүс цөөнгүй бий. Тэгвэл дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн багаж техник хэрэгсэл, эм бэлтгэл, эмчилгээний аргаар таны шүдийг огтхонч өвдөхгүйгээр эмчилдэг эмнэлгийг та бүхэнд танилцуулъя. 2014 онд UB Остом эмнэлэг анх байгуулагдаж байсан цагаас хойш жилд дунджаар 4000 орчим хүнд эмнэлгийн тусламж үзүүлж 1000 гаруй хүнийг эрүүлжүүлэн эмчилгэхээс гадна шүдний эрүүл мэндийн зөвлөгөөг өгч ажилласаар иржээ. Тус эмнэлгийн бүх эмчилгээг мэргэжлийн өндөр ур чадвартай эмчнэр 5 тухтай тансаг дамуухан орчинд UB Остом брендийн эмчилгээний хэрэгслийг ашиглан хийдэг гэдгээрээ давуу талтай. Монголчууд гадны улс руу чанартай имплантчууд бүх төрлийн хэмэл шүтлбэрийг хийлгэхээр зорио очдог байсан бол одоо та бүхэн холыг зорж илүү зардал гаргах шаардлагагүйгээр UB Остом эмнэлэгт очиход л хүссэн үйлчилгээг авах боломжтой. Та бүхэн имплант, амны хөндийн үндэслэг оншилгоо, сувгийг эмчилгээ, шүд цайруулах болон урьдчилан сэргийлэх эмчилгээ, Hollywood Smile-ийг мэргэжлийн өндөр ур чадвартай эмч нартай UB Остом эмнэлэгт хандан чанарын өндөр түвшинд найдвартай баталгаатайгаар үйлчлүүлээрэй. Одоо та бүхэн шүдний эмнэлэгт айцгүйгээр инээмсэглэн зорин очиж зөв онош, итгэл дүүрэн найрсаг үйлчлэг авах боломжтой болсныг онцлон дуулгая. Зөвхөн танд зориулан шин сэтгэлээс үйлчлэх UB Остом эмнэлгийн талаар 70-82-75 918 82-75 утсаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахаас гадна цаг аван үйлчлүүлээрэй. Тоян амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ Тоян амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Тоян амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэхэн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжилт анагаах ухааны эмчилгээг хослуулан хэрэглэдгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон хүрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнх буйг
бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлийн үед ойрон шийх жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хавн үүсэх, цусны даралтыг игсэх, амархан ядрах, уус унах гих мэдээ шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжтэй цустай үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргыг хүндэрч өвдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бөөр төрөшхөн үйлчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв булчирхан архаг үрсэл ба төрөв булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэгэхээр үзэгчдийн харж байгаа энэ хүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхан хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лагыг тэгээд аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг дотор уролог, уламжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнетрил шатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82 Туяа амгалан эмнэлэг. Үе мөчөөтөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намдаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Метапрост. Бүх эмийн сангуудаар. Эрхэмсэг бүс хүчүүдийн хэдийний танил болсон гоо сайхны бүтээгдэхүүний салбарт тэргүүлэгч Bosch косметик болон Octord косметикийн хамт олон давхар хямдралтай бэлэгтэй суглаатай худалдааг хэрэглэгчдэд зориулан зарлаж байна. Тухайлбал Bosch косметик болон Octord косметик охид бүсгүүчүүдийн илүү ойртон 3-4 хорооллын номин их дэлгүүрт шин салбараа нээсэн бөгөөд нээлтийн урамшуулуулгаж Bosch косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдралтай, мөн төрсөн өдрийн 20% хямдралтай борлуулагдж ирснийг дуулгахад таатай байна. Хорооллын номин их дэлгүүрийн шин салбараар үйлчлүүлснээр Bosch брендийн чек шүүлэгч зүүн шингэн өдөр шөнийн тос, гарын тос, тосон ингэсэг зэргийг 20% хямдралтай үнээр сонгон авах боломжтой юм. Bosch косметик компани төрсөн өдрийн байнгын 20% урамшуул зарласан байгаа. Та дотны хин нэгнийхээ иргэний үнэлгээр тэдэнд зориулан бүтээгдэхүүн тус бүрийг 20% хямдралтай авах боломжтой болсныг дуулахад таатай байна. Мөн шин салбар нэгдсэнтэй холбоотой номын их дэлгүүрийн 1-р давхар бодисын бүх бүтээгдэхүүн 20% удирлын 20% хямдрал зарласан байгаа. Үйлчлүүлэгч та бүх өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Мөн Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдан аваад үнийн дүн харгалзахгүй суглаанд оролцож 7 хоног тутам азтан болохоос гадна давхар бэлгийн эзэн болох боломжтой юм. Octord косметикийн хорооллын намын их дэлгүүрийн 1 давхарт шин салбар нээсэндээ холбогдуулан энэ сарыг дуустал худалдан авалт бүр бэлэгтэй суглаатай худалдааг явуулж байна. Та манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. Bosch косметик болон Octord косметикийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой хямдралтайгаар сонгон авч суглаанд оролцож гарын бэлгийн эзэн болохыг хүссэн охид бүсгүүчүүд 3-4 хорооллын номин их дэлгүүрийн 1 давхарт байрлах шин салбарыг зориороо. Харилцаа утас 99-5 85-2 94-4 54 Улаанбаатар хотод эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа хувийн эмнэлгүүдийн 70 гаруй хувийг эмэгтэйчүүдийн эмнэлэг эзлэж байна. Харин эрэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж тэдэнд анхаарлаа хандуулж байгаа эмнэлэг тун цөөхөн байдаг. Тэгвэл бом минерал эмнэлэг нь энэ орон зайг нөхөж эрэгтэйчүүд болон дотрийн өвчин эмгэх судлалын чиглэлээр 2009 онд байгуулагдсан цагаас хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Тус эмнэлэг нь эмнэлгийн тусламж үйлчилгээг эмийн бус эмчилгээ болон мэс ажилбарыг өөрийн эмнэлэг дээр хийх таатай аюулгүй орчин бүрдүүлж нарийн мэрэгжлийн эмнэлгийн мэрэгжилтнүүдээс бүрдсэн баг хамт олон Солонгос, Япон, Хятад улсад мэрэгжилтнээ сургаж шинэ технологи нэвтрүүлэн ажилтгаараа онцлогтой. За манай эмнэлэгт дотрийн чиглэлээр бол зүрх судасны өвчин, хоол боловсруулах заны өвчин гэж хэвчдэг өвчнүүд. Зүрх судасны өвчнөөс даралт ихтэй өвчин, даралт докторгүй тогтож өгөхгүй болоод байгаа. Ер нь хямраад байгаа юм бол зүрхний цусан хангамжийн дутагдал, ишмийн өвчин гэж ярьдаг, стенок гэдэг ийм өвчлөөр занхилж хэвчэж байгаа. Нөгөө талаас бол хоол боловсруулах заны өвчлөөс элэгний өвчин, элэг цусны өвчин, нойр болчихлоо ходоодны өвчин занхилсан голцоо хэвчэж байгаа.
Тэгэхээр энэ бүгдийг эмчилгэхдээ манайх эмийн бос эмчилгээ хийхээс гадна ер нь хүний бие гэдэг бол 30% нь махан бод 70% нь энерги бие эзэлдэг гэдэг тогтоосон. Тэгэхээр манай эмнэлгийн нэг онцлог гэвэл махан бодтой эмийн бос эмээр эмчилгэээс гадна энергийн биеийг бид эмчилж байгаа, оншилж байгаа. Тус эмнэлгийн үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлт үзүүлэх хэрэгтэй даатгалын байгууллагатай хамтран ажилладаг эмнэлэг юм а. Бом минерал эмнэлгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдлыг үнэлэх шалгуурын шаардлага тодорхой түвшинд хангасан, магадлалын итгэмжлэгдсэн эрүүл мэндийн байгууллага гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцийн дор гарч байгаа утсаар хандаарай. Чанар загвараараа бусдыг тэргүүлэгч эцэг эхчүүдийн хязгааны танил болсон дэгдэхээ дэлгүүр шин салбараа нээсэнтэй холбоотойгоор шинэ бараанууд ирлээ. Дэгдэхээ дэлгүүр нь Америк, Герман, Хонконгоос хамгийн чанартай брендийн Няран болон хүүхдийн ор, манеж карсет, хүүхдийн олон үйлдэл тэрэг, Няран хэрэгсэл тоглоом, хүүхдийн хувцас гээд хүүхдийн биед элдв гаж нөлөөгүй, хашил өгдөггүй олон улсын BPA free чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдгээрээ давуу талтай. Дэгдэхээ дэлгүүрт Cool Baby, Lola, Amy, Sunny Baby зэрэг брендийн тэрэгнүүд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Тэрэг бүр өөр өөрийн давуу талуудтай. Жишээ нь дөрвөн дугуйн зөөлөн, эрзэн, гол төмөр нь онгоцны гадна талын бүрхүүл төмрөөр хийгдсэн учраас маш бат бүх аюулгүй байдлыг бүрэн хангасан. Хойд болон урдаа амарчинтай, зөөлөн хөнгөн явдалтай, доргионы хамгаалттай гэд төрөл бүрийн давуу талуудтай тэрэгнүүдээс та бүхэн өөрт таалагдсныг сонгоорой. Гүн тус дэлгүүр төхөөрөм хэлбэртэй боршок ваннууд өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Үүнээс гадна Америкаас хүүхдийн биед хашил өгдөггүй цэвэр давуу материалтай, Няран хүүхдээс 4 хүртэлх насны хүүхдийн өнгө заврын өргөн сонголттой хувцас боди, Няран хэрэглүү сонголт ихтэйгээр худалдаалагдаж байна. Өгөөрдөм үрсэн сэтгэхүй хөгжүүлэх 3D пазл тоглоомууд төрөл бүрээрээ байна. Октийн хайртай гүнжиг хөглөдөг ч эднийхээ судалж аваарай. Орны хувьд ч мөн өөрөө бүгэлэгчтэй олон төрлийн модон орнууд байгаа юм. Тарсетний хувьд олон улсын E4, C3 ISOFIX чанарын шаардлага хангасан, доргионы хамгаалалттай тэгээс 36 хүртэл килограмм хэмжээтэй хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой 45 градус хэвтэлттэй урт талын суудалд дааж хэвтдэг зэрэг олон сонголттойгоор худалдаалагдаж байна. Яраагаас эхлээд 4 настай хүүхэдтэй эцэг эхчүүд та бүхэн хамгийн чанартай аюулгүй байдал бүр хангасан хүүхдийг хэрэглээгээ дэгдэхээ дэлгүүрээс сонгоорой. Хаяг Хорооллын ахуй үйлчилгээ Минж Плазагийн замын эсрэг талд Бургер Кингийн Б1 давхар дэгдэхээ хүүхдийн дэлгүүр. Утас 88 50 50 93 88 3 10 93. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Танаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Танаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үе мөчөөртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчөг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгийн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов, оёдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан,
хүнд машин механизмын оператор, мягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочныг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Усчингийн 2 ангитай агсан шат, анхан шат гэсэн 2 анги байгаа. За анхан шатндаа бол бид нэр гэртээ эмэгтэй тайлбарууд, буржгар шулуун, будаг тэжээлийн тус гэсэн Усчингийн анхан шатны хичээлүүдийг заадаг бол агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будгийн код гаргах, гоёлын засалтууд, өшүүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн Гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгвэл энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцснаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг ба зар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчлэгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBS төвийн 10-р давхар. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүчрхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүүн нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэрэгсэн эмч нараар бага бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшил технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоо явуулж байна. Тэвэр цэмцгэр тоглохыг 5 тухтай орчин найрсаг хамт олноор бага бүрдүүлсэн Дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Уламжлалт тасагт зүү төөнөр, шивүүр, шарлаг, бомб гэх мэт бүх төрлийн үйлчлэгийг үзүүлдэг бөгөөд VIP өрөөнд та 5 дух амар тайвныг мэдрэн альжаала тайлж эмчилгээгч давхар хэлгэх боломжтой юм. Мөн Америк нэгдсэн улсын GA Mindray компани цусны дэлгэрэнгүй шинжилгээ бүрэн автомат анализатор бүхий биохимийн 40 үзүүлэлтээр нэг өдөрт 200-аас 300 хүний шинжилгээг гаргах хүчин чадалтай лаборатори ажиллаж байна. Тус эмнэлэг нь ургийн болон хэвлийн эхо, оншилгоо компьютероор оншилж байгаа бөгөөд таны шинжилгээ өвчний онш богино хугацаанд гарч эмчилгээнд орох юм. Шүд эрүүн нүүрний тасагт Солонгос улсын чадварлаг дадлаг дуршлагтай эмч совилогч нар танд үйлчлэх бөгөөд хиймэл, шүд, шүдлбэр, сувгийн эмчилгээ, үзлэг зөвлөгөө, гажиг засал, хүүхдийн шүдний үзлэг эмчилгээ, имплант гэх мэт амны хөндийн болон эрүүн нүүрний бүхий л эмчилгээг үзүүлж байна. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэргэжлийн эмч нараар бага бүрдүүлсэн Дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Эрүүл ас жаргалтай гэрэгүүл. Аятухтай тансаг орчин. Найрсаг VIP дуудлага үйлчилгээ. Олон улсын чадварлаг эмч профессорууд. Бөөрийн өрөвсөлт өвчлөлийн номер 1 брэнд эмчилгээ. Олон улсын стандартад нийцсэн тоног төхөөрөмж. Арьс гоо заслын үйлчилгээ. Бус чиглэлийн мэрэгсэн цогц оншилгоо эмчилгээ. Энэ бүгдийг төгс цогцлоосон өөрний мэрэгчсэн Дема эмнэлэг. Хаяг нарны гүрний баруун талд Алтай хотхны хойно Арат уул Дема эмнэлэг. Холбогдох утас 88 88 80 18
76 тэг 6 35 тэг. Торго болгон торго биш. Наадам хөлөө авалт найр хормон дөмсөх олон янзын дээл танд байдаг үзээ. Тэгвэл органик эко материалаар хийсэн энэхүү Индонез торго нь гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанартай гялалцсан өнгөхөөс илтээрээ бусад бүх торгонуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанчдаггүй, маш өнгөн хамгийн гол нь өрчийдэггүй тул огт эндүүтлэг шаарддаггүй. Холливуудын ачаар сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинснууд мод нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өшөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоос одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Итали торго бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 метр торго бол хангалттай. Индонез торго болохоос өргөс метр 20 өргөнтэй учраас ерөнхийдөө 4 метр торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол Индонез торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай ямар ч одоо хувцас өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Бива торго дэлгүүр нь маш хөнгөн эсгүр ойдол даадаг энэ гайхамшигт торгодоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез Батик энэхүү гайхамшигт торгонууд зүүнний орон гардаггүй, гулгадаггүй, таталтдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьж байна. Торгоны хорхоотон та бүхэн тун баяртай чухал мэдээд болгоё. Энэ торгоны онцлогийг дахин хэлэхэд чийг татаж хөлрөгдөггүй, өрчийдэггүй, агшиж гамтдаггүй. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүнд хэд гялгар торгоноос илүүтэйгээр доош онсон ханс мэд нэмэрсэн Индонез Батик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш. Та заавал бусадтай адилхан торго өмсөх албагүй. Энд тийм тааралдаад байхааргүй ижилгөө ганган дэндүү чимэн Япон Индонез торгыг ирж сонирхоорой. Нэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв болгосон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Хаанч байхгүй хямдун загварын өргөн сонголтыг санал болгоод гуталтмуур дэлгүүрт намрын шин бараа ирж хямдрал зарлаа. Хүүтний улирал хаяанд ирж өдөр өдрөөр цаг агаар сэрүүсж байгаатай холбогдуулан бүх насны хүмүүсийн гадуур хувцсыг энэ удаад оруулж ирэх худалдаалж байгааг үзэгч та бүхэн дуулгая. Бага насны хүүхдээс эхлээд насан туршидад зориулсан куртгнуудыг итгмээргүй хямдунээр буюу ердөө 20,000 төгрөгөөр худалдаалж байгаа учраас та бүхэн боломжийг бүү алдаарай. Гэхдээ хямдунтэй гээд чанаргүй эдэлгээ муутай гэж та бүхэн бүү бодоорой. Учир нь гуталтмуур дэлгүүр нэг хямдунээр чанартай бүх төрлийн бэлэн хувцас гутлыг үйлчлүүлэгч нартай хүргэхийг зориулж ажилтдаг. Урт богино нэмгэн зузаан дотортой, үстэй захтай, малгайтай гих мэдчлэн куртгны хувьд 20,000 төгрөгөөс эхлээд өргөн сонголт та бүхнийг хүлээж байна. Мөн шинээр ирсэн хүүхдийн гутлууд ирснээс онцлон дуулахад каучуколтай, элгэн болон арьсан материалтай, оймсон төрөйтэй гутлнууд хямдралтай үнээр буюу 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол хавар намрын өөр олон загварын гутлнууд 15,000 төгрөгөөс эхлэн худалдаалагдаж байна. Nike болон бусад төрлийн пүүцнүүдээ хямдралтай үнээр буюу 24,000-аас 55,000 төгрөгийн хооронд үнэтэйгээр үйлчлүүлэгч нартай хүргэж байна. Энэ удаад бид шинээр ирсэн бараа бүтээгдэхүүнээс онцлон танилцууллаа. Та өөрийн биеэр очиж үзвэл илүү олон сонголт та бүхнийг хүлээж авах болно. Өнгө загварын өргөн сонголттой тул та бүхэн хямдралтай байгаа үед намжиж худалдаа авалтаа хийгээрэй. Гуталтмуур дэлгүүр 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хороол яхуу үйлчилгээний Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Гуталтмуур дэлгүүр байрлаж байна. Утас 8827 69 96 60 55 66. Үе мөчөөртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна.
Софт лазер эмнэлэг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер эмчилгээ, лазер зүүн эмчилгээ, андуулаас эмчилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер эмчилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү эмчилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхар 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Үндэсний үйлдвэрлэгч Түшиг Даян оргил компани нь 2015 онд орчин үеийн дэвшилтэт технологи, техник тоног төхөөр хэмжээр бүрэн тоноглогдож, бетон хийц, эдлийн үйлдвэрлэл, төмөр хийц бэлтгэлийн үйлдвэрлэлийн чиглэлээр байгуулагдсан цагаас барилгын салбар чанартай бүтээгдэхүүнийг хувь хүн, мөн төрийн болон хувийн хэвшлийн компаниудын томоохон төсөл хөтөлбөрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлсээр иржээ. Тус компани дулааны шугам, үерийн ус зайлуулах байгууламж, цэвэр бохир ус зайлуулах зэрэг дэд бүтэц эрчим хүч, авто замбаа, инженерийн шугам сүлжээ, дулаан хангамжийн барилга байгууламжийн угсрал, гүйцэтгэлийн ажил шаардлагадах маш чанартай бат бэх стандартын шаардлага хангасан төмөр бетон хийц эдлүүдийн өргөн сонголтыг үзэгч та бүхэнд санал болгож байна. Монголдо цорын ганц бетон хийцийн бүрэн тоноглогдсон өөрсдийн лабораторид тул Монгол улсын төдийгүй олон улсын чанар стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Мөн 100 маркаас 500 маркын бетон зурмгийг барилгын компаниудын захиалгын дагуу нийлүүлж байна. Бетон эдлийн үйлдвэр нь худгийн дугуйч, худгийн таг, дулааны шугамын сувгийн твш, дулааны сувгийн хучлт, сувгийн тулгуур, дэр ус зайлуулах сувг, үерийн усны хоол, ялуу, төмөр бетон хашаа суурь, авто замын хашлаг, явган замын хашлаг, хавтан зэрэг 60 гаруй төрлийн бетон, төмөр бетон хийц эдлүүдийг таны хүссэн хийц цагаараар үйлдвэрлэж байна. Энэхүү түшиг тоогоо маань сум дүүрэг аймаг аж ахуйн үйлдвэрийг хангах зорилготойгоор хоёрын өмчийн газраар баталгаажуулсан бүрэн автомат удирдлагын самбартай тоогоо байгаа. Түшиг Даян оргил компани нь Түшиг 1600-ыг өөрсдийн төмөр хийцэн үйлдвэртэй хийж бүтээсэн ба Монголын тэргүүлэх инженеруудын урвахаар шингэсэн бүрэн автомат ажиллагаатай тул хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн хамгийн бага түлшээр хамгийн их дулаан ялгаруулдаг. Утааны системийг зөв ашигласнаар утаанаас хүртэл дулаан ялгаруулж утааг шууж хоргоожуулдаг давуу талтай. Та бүхэнд онцлон дуулахад Түшиг Даян оргил компаниас өөрт хэрэгцээ шаардлагатай байгаа бетон, төмөр бетон хийц